결혼 모든 게 하다를 짐모 대비 대비 돈겨 루루루루 혼겨 결혼 모 결혼 모 저 결혼 모 하다를 짐모 하리마 대비 대비 돈겨 루루루루 혼겨 Thank you.
Thank you.
Om
Lord,
8000 эдэн баяр 3000 инхтүүл 2000 алтанэр 60000 тэнгис өдгөө нар хурдсан байсан морьдлон 16000 хурдсан байсан баян мөх 3000 төгсөмэн зүтгэжсэ гэж хурдсан байсан 5000 гэдэг шинэ баяр дүүрэн баяр үлсэн өчрөл зол зоё анх баяр нар их усан 600 хамаг амт амгалан жиргэдэн гэдгээр авралтаан багтааж өрсө гэж хурдсан байж 2000 төгрөг өргөснэй гэдэг Батбол 5000 Мэгмөр сүрэн 3000 Баасан сүрэн 3000 Ерөөлөнд ажил үс сансан санаа нөмөслөн бүтгий авралтаан багтааж өршөө гэж 20000 төгрөг өргөснэй гэл Сүрэнхүү 4000 Батчилгүй мэн цолгож өршөө гэж 20000 төгрөг Батцоорын 5000 Хуралдаан баяж 5000 төгрөг Баатар цогт хандмаа байгальмаа анар амар жаргал алдармаа Өчир сүрнээр Батчилгүй мэн цолгож өршөө гэж Хуралдаан баяж 10000 төгрөг өргөснэй гэл Орч хөрв 9000 Хуралдаан баяж зүр хөөхтүүдтэй хамт хуралдаан байж 1000 төгрөг Наранбаатар 12000 Эрүүлмэнд ажил үз сансан санаа нөмөжлөн бүтгий авралтаан багтааж өршөө гэж 20000 төгрөг Отгон аюуш 108000 Мишель Эрдэн Туя Амьрлын нар Батчилгүй мэн цолгож өршөө гэж хуралдаан байж 10000 төгрөг өргөснэй гэлтэ Ням Дорж Анх Заяа Мишель нар Батчилгүй мэн цолгож өршөө гэж 20000 төгрөг өнгөрсөн Эрдэн Мэлгий Саарын төрхийн тухай өнгөрсөн нямцрын цэвэл сүрэн шаргаа нарыг сааруулт хийх авралтаан багтааж өршө гэж хойтон буйн зурулж 2500 төгрөг өргөснэй гэлтэ. Гал бодрох өвчнөөс гэтгэж өршө гэж хурал даган бач 1000 төгрөг өргөснэй гэлтэ. Өгөрсөн анам базар аав сааруулт хийх авралтаан багтааж өршө гэж хурал даган бач төрөл төрөхсдөөс нь 20000 төгрөг өргөснэй гэлтэ. Гансх 17000 эрүүлмэнд ажил үз сансан санаа нөмөжлөн бүтгий авралтаан багтааж өршө гэж хурал даган байж 1000 төгрөг өргөснэй гэлтэ. Тэн чимэг хурал даган байж Батчилгүй мэн цолгож өршөө гэж 5000 төгрөг өргөснэй гэлтэ. Ингэнэ. Ганс өх 4000 эрүүлмэнд ажил үз сансан санаа нөмөжлөн бүтгий авралтаан багтааж өршөө гэж 5000 төгрөг өргөснэй гэлтэ. Ад жаргал 3000 эрүүлмэнд ажил үз сансан санаа нөмөжлөн бүтгий авралтаан багтааж өршөө гэж хурал даган байж 5000 төгрөг өргөснэй гэлтэ. Явцсан хорлоо эрүүлэнд ажил үз сансан санаа нөмөжлөн бүтгий авралтаан багтааж өршөө гэж 5000 төгрөг өргөснэй гэлтэ. Лам болдоос их усан 600 хамаг амт амгалан жиргэдлэн гэдгийг авралтаан багтааж өршөө гэж хурал даган байж 5000 төгрөг өргөснэй гэлтэ. Сам мэн хамгалан хурал даган байж Батчилгүй мэн цолгож өршөө гэж 1000 төгрөг өргөснэй гэлтэ. Өнгөрсөн халиунаг сааруун төрхийг авралтаан багтааж өршөө гэж хойтон буйн зорулж төрөл төрөхсдөөс нь 2000 төгрөг өргөснэй гэлтэ. Бидгүү 21000 эрүүлмэнд ажил үз сансан санаа нөмөжлөн бүтгий авралтаан багтааж өршөө гэж хурал даган байж 10000 төгрөг өргөснэй гэлтэ. Гамбут 12000 эрүүлмэнд ажил үз сансан санаа нөмөжлөн бүтгий авралтаан багтааж өршөө гэж хурал даган байж 5000 төгрөг өргөснэй гэлтэ. Омлон Эрдэнэ Хөвгөөс их усан 600 хамаг амт амгалан жирдлэн гэдэж бурхны шашин өнөө дутаанд эдгэрч лам хувргууд лам багцны шавдан баттайхыг авралтаан багтааж өршөө гэж хадаг өргөдөг айлтгай. Тусал ташгэн. Сарвангам, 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 Сарвангам,
нэг өчөж авъя да. Мөх бат дөрөө амбал. Сарван бед гурбур сурсра авртая авртая ховат сур варна. Сарван бед гурбур сурсра авртая авртая ховат сур варна. Yeah.
Thank you.
Amen.
Sarasamaya tagine mama vatsa sitte sanna samaye tam madem da ha ha ke ha Om Master Samaya Tagine Mama Vatsa Siddhi Channa Samaya Itam Vaidenda Joy.
Thank you.
Maria.
алтан дорж тайхар тулаг туул тамир нар эрүүл мэнд ажилуу сансан санаа ном өслөн битгий авралтаа багтаа өдөрч гэж өнөөдөр оролдоган байж 50,000 төгрөг өргөснэйг айлтгая. Жаргал сайхан Эрдэнэ Чимэг Сугар сайхан өнөөдөр оролдоган байж эрүүл мэнд цохиг авралтаа багтаа өдөрч гэж 100,000 төгрөг өргөснэйг айлтгая. Мөнх сайхан Саран Туяа Хонгор Зул Уянг Мөнх Жаргал Хишиг Жаргал Бат Түшиг Авдин Гэрэл Ирмүүн Цэлмүүн Нар Эрүүл Мэнд Цохиг Авралтаа багтаа өдөрч гэж өнөөдөр оролдоган байж 100,000 төгрөг өргөснэйг айлтгая. Сайн цоож дөрвөн амбал эрүүл мэнд ажил үүс сансан санаа ном өслөн битгий авралтаа багтаа өдөрч гэж өнөөдөр оролдоган байж 100,000 төгрөг өргөснэйг айлтгая. Дандын сүрэн 108 амбал Батн руу Найдан Сүрэнхүү дөрвөн амбал эрүүлэх ажил үүс бүтэмжтэй авралтаа багтаа өдөрч Нянтай Санжаа дөрвөн амбал Галжин Эндэн нар Барчидгүй мэн цуулгаж өршө гэж хуралдаагаан байж 100,000. Бацэрэг тэргүүтэй дөрвөн амбал Барчидгүй мэн цуулгаж өршө гэж Тоймко 5 амбал хуралдаагаан байсан. Баттарч 5 амбал Эрүүл мэн цуулгаж өршө гэж Хадаг 1,000 төгрөг өргөснэйг айлтгая. Дөрвөн болдоос их усан 600 төгрөг жаргадан гэж хуралдаан багтааж өршө гэж хуралдаагаан байж 100,000 төгрөг өргөснэй. Эрдэнэ 5 амбал Барчидгүй мэн цуулгаж өршө гэж хуралдаагаан байсныг айлтгая. Ха? Дамбчон болоо. Дамбчон болоос их усан 600 хамаг амтай амгалан жаргадлын гэдгийг авралтаан багтааж өршө гэж хуралдаагаан байж 100,000 төгрөг өргөснэйг айлтгая. Дулам 108 амбал эрүүл мэнд ажил үүс сансан санаа ном өслөн битгий авралтаан багтааж өршө гэж хуралдаагаан байж 100,000 төгрөг өргөснэйг айлтгая. Авермит дөрвөн амбал Барчидгүй мэн цуулгаж өршө гэж хуралдаагаан байсныг айлтгая. Баяр Магнай 6 амбал Эрүүл мэн цуулгаж өршө гэж 20,000 төгрөг. Мөнгөнбаатар Эрдэнэ Чимэг 6 амбал Барчидгүй мэн цуулгаж өршө гэж 100,000 төгрөг. Дэнсма 55 амбал Эрүүл мэнд ажил үүс сансан санаа ном өслөн битгий авралтаан багтааж өршө гэж Чулуунбат 3 амбал Эрүүл мэнд ажил үүс сансан санаа битгий авралтаан багтааж өршө гэж 50,000 төгрөг. Тавынжин 15 амбал эрүүл мэнд ажил үүс сансан санаа ном өслөн битгий авралтаан багтааж өршө гэж Балжимаа 7 амбал эрүүл мэнд ажил үүс сансан санаа ном өслөн битгий авралтаан багтааж өршө гэж 21,000 Баяр Жаргал хагалгаанд орсон билээ хагалгаа амжилттай болж эрүүл мэнд дахиг авралтаан багтааж өршө гэж Дэмхүү Нансалма анх 2 нар эрүүл мэнд ажил үүс сансан санаа ном өслөн битгий авралтаан багтааж өршө гэж хуралдаагаан байсныг айлтгая. Ургах улаан нарнаас цаг хэмрийн мэлчийг авч уудам хөх тэнгэрээсээ уужрал ухаарлын ухаанаа сэлбэж учрын золгох хүмүүртэн сэтгэлийн сайхан үгийг билэглэж ургаж байгаа шинжилдэн сайхан шин дээрээ. Өндөр заяат Монгол түмэн минь хамаг бэрхшээлээд авч хатуухан жилийг үдэж үлзий хишигтэй сайхан жилтэй амар мэнд золгоцгоож байна уу? Ургаж буй буян түгээг шимээх усан бар жилтэй үйс бүтээл нь өрнөн дэлгэрч үр шимэн өссөн аривжиж сайхан Монгол орондоо сэтгэл зүв заяа тэгш инх мэнд мөнх тунх байхын бэлэг ёроолыг өргөн дэвшүүлээ. Сар шиндээ сайхан шинлээрээ. Сууд дамжуулалтын ивент идэвхтэгч Монголын бурхны шашинтны төв Ганган дэгчин Линки.
шууд дамжуултын эвент итгэгч мөнхийн үсэг. Нийт телед үзэгчтэй ирж буу буян үйлдэгч хэмээх усан бар жилийн мэндийг хүргье. За өнгөрч буу хур жил хаврын эрт болж за зүүн цуслантай сайхан бороо уртаа болж за намар нь жимс ногоо дэлгэрсэн сайхан намар болж за үлэн үнтэй болж өнгөрч хаврын сартаа залгаж байна. За Монгол оронд хавар цаг ирж байгаа энэ сайхан үедэд мөн одоо бурхны шинтэй бурхан багшийн их сайхан дүүцэн өдрүүд бас тохиож байна. За энэ нь бол шинийн 1-ээс 15-ны хооронд бурхан багшийн эрт тойлгоо үзүүлсэн буюу одоо чамбурлж байгаа гэдэг хурал номын үйл ажиллагаа явуулж байгаа маа. За энэ бурхан багшийн бол жилдээ бол дөрвөн том дүүцэн байдаг. Энийг бол одоо нэг хамгийн анхных нь дүүцэн буюу чамбурлж байгаа дүүцэн байна. За энэ үед бол бурханы шишинтэй болон одоо монголчууд бол өргөн дэлгэр тэмдэглэж өнгөрүүлж ирсэн юм түүхтэй. За монголчууд болон сүм хийдүүд бол 25-аас одоо эхлээд сүүсэр харин өвлийн сүмсэрэн сүү 25-аас эхлүүлээд хаврын одоо эхэн сэрийн 15 хүртэл одоо буян номын үйл ажиллагаа зан өвлүүд ингэж хурж өнгөрүүлдэг юм уламжлалтай байна. Энэ уламжлалын дагуу бол Монголын сүхрийн хэд сүм хийдүүд бол бүгдээрээ ингээд намаар уншиж сүсгтэн олон надад атгаж Монгол түмний өвчин зовлонгөө эрүүлэн сайн сайхан бахын тухайд нэг таа шуралж байгаа. За түмний айдл одоо дархан уул ангийн хараагийн дэрхлэмэн хэсэг дарчил хийж гисэн одоо өнгөрсөн өдрүүдэд хурал номын үйл ажиллагаануудыг бол бас тасралтгүй орж байна. За бид нь бол шинийн 1-ээс 15-ны хооронд бас чамбарлж байгаа хурлуудаа хурна. За энэ дээр бол одоо өнцөг болонд сууж байгаа дархан чуул за монголчууд том маань бол бас даган байсч ангиш буян үлт ярэ гэж одоо уриалмаар байна. За энэ өдрүүдэд бол шинийн 1-ээс 15-ны хооронд бол бас бурхан багш их дүүцэн өдөр бас тохиож байгаа. Энэ тохиож байгаа өдрүүд нь бол одоо бие хий сэтгэлээрээ бол буяны үлийг бас хичээх хэрэгтэй байна. За энэ жилийн одоо жилийнхэн нэр нь бол одоо буян үлтгч гэж ийм нэртэй байна. За ер нь бол энэ монголчууд болон одоо дэлхийн бурхны шинтэй орсууд бол нийтээр буян үлддэг юм байсан юм онцлогтой байна. Тэгэхээр бол бид нар энэ сав шим ертөнцөд амьдарч байгаа. Сав ертөнцөд амьдарч байгаа орсууд одоо шим ертөнц нь тахдаг учиртай. Тэгэхээр энэ шим ертөнц болсон энэ хүмүүн төрлөختөн бол нийтээр бол бас буяныг үлддэж за энэ онцгойс юм бурхан багшийн дүүцэн өдр тэргүүтэй юм онцгой өдрүүд бол бас буянд бол хишээч хамдаж байвлах зохистой. Ягаад гэх юм бол одоо буян жоон барагдах юм бол одоо өвчин зовлон одоо ирэх нас буян дээр атгах гэдэг юм уу хэмэр цаг зал нь одоо жоон гондох ийм одоо бас барцсан саад ороод байгаа. Тэгэхээр бол буяныг бол бас хичээж үлд хэрэгтэй гэж. За энэ өдрүүд бас буяныг үлдвэл одоо бас том бум жаваар одоо ингэж үржидэг юм бурхны зарлагтай дүүцүүдүүд байгаа. Тэгэхээр шинийн 1-ээс 15-ны хооронд за ер нь бол энэ жилдээ бол их хотлоор их сайхан буян үлдвэл их сайн байна. Нийтийн одоо буяныг за нийтэд их тустай нийгэм тустай энэ үйл ажиллагаануудыг бол олноороо хамтаараа ингэж бүтээгэрээ гэж уриалмаар байна. Монголчууд нэгдээд ингэж сайхан олны тулд одоо бусдын төсөний тулд ингэж буян хэвлэх сайн байна гэж альтгая. За тэгээд ирж буй жилдээ одоо хэмэр цаг цалтай буян ишгэн дэлгэрсэн эдээ ундаа ариун дэлгэр ажилуул нь одоо өрнсөн дэлгэрсэн ажилуул нь бүтэмжтэй байхын одоо үлцэтэй ирэлийг дархуул аймгийн хараагийн дэрхлэмэн хэсэг дарчил хийдэн зүгээс одоо өргөн төшөөлье. Та бүхэн сар шинтэй сайхан шин. Шууд дамжуултын эвент итгэгч мөнхийн үсэг.
Thank you.
Thank you.
тайлбар гэсэн мэт та юу а яриад За хүн төгсчтэй хамт болж байгаа буян үйлдэгч нэг усан барс жилийн шашины хурлын цэцэр хамгийн жилийн дараа мөр энэ одоо хурлын зам бол шууд дамжуулж үрсээр байна. Гэхдээ сая болол одоо лам хоормод шинэ жилийнхаа дорм өргөлийг болов одоо жавдан дээрээ бүгд босож зогсоод ингээд одоо лам сахиусэндээ өргөж байгаа энэ одоо зам болж байгаа маа. За ер нь бол одоо хуржилийн сүүл битүүний одоо үдшийн 10 цагаас лам сахиусыг дахиж хуучин ямгаар одоо өрн залж ингэж энэ орон газар таа ингэ зарсан. Тэгээ зарсан үед бол одоо дахил өргөж за мөн одоо тэр ялангуяа ганц буюу одоо тэр дүүргэх тэр одоо эсвэл мэндин гэж одоо юу байж болох тэр бүгдээ бол одоо гэж өргөл дахил өргөж за мөн ерхий ухах нь одоо манай лам сахиус одоо яг лам сахиус дахиж явах үед бол тайлбарласан амжилгаа буюу одоо энэ өнгөрч байгаа жилд санаатай хэрэг санамсаргүй алдаа унлахсан болов түүний одоо сахиусанд амын сахиусанд одоо амжилж ингэж одоо цаашид болов алдаа унлахгүй байх онцлогийн одоо сэтгэл хөдлөж байгаа. Ингээд түүний дараа болов одоо дай буюу одоо тогтоол тагнах одоо шийдэж за том сахиусны эрдэм үйлс одоо сэтгэл үндсэнд төрхийн одоо ямар дүр байдалтай байдаг юм бэ? Жишээ нь одоо ихэд хилэнд дүртэй за мөн одоо хоёр мэдлэлтэй хоёр үлмийтэй за ялангуяа тэр лам сахиусны одоо тэр баруун тийш хаваад хоосон дээр заларсан байгаа нь бол одоо хормын ертөнцийн одоо энэ чихний машинд ирэх за мөн одоо тэр эрдэмсэн болоо таатал тайлбарлыг бол хүлээж авах хэрэгтэй. Тэгм илтгсэн ийм одоо дөрв байдал. Амын тогсны одоо шүүхгүй. Тэгээ арил байсан тэр энэ дөрв байдал ямар унаа хүлэгтэй юм шаардсан юм байна. Ямар дөрв байдалтай замун одоо тэндээс ид хэрэглэл болох тэр имийн мах тэр хай зүгт орших одоо хүний цусны тухайс одоо арч заларч байгаа ийм дүр байдлаа ингээд залах нь амтны одоо моон сэтгэл хийгээ таван хор сэтгэлээ болоод одоо эрхэнд эрхээр эрхэнд хорааж дарахын одоо ийм билэгдэл болсон. Тэгээд энэ бүгдийг бол одоо өөрийн бодохын агшинд бол сэтгэлд оруулахын тухайд бол таамаг хүний дараа бас мөн одоо дором дором хийгээ дэлгэрэнгүй одоо хаан бэлтгэн залсан бурхан багшийн өмнө одоо залсан болон байлан дахил тэр бүтэйг бол одоо лам сахиусыг одоо ламжлах уу алан болгох өртөлтөн санамж өргөж байгаа. Ингээд түүний дараа бол лам сахиус гэдэг нь ямар эрдэм үйлстэй ямар хүч чадалтай юм ямар ач амтны цусыг бүтээдэг юм гэдэг тэр үгтэй санаасаа магтаалын уншаад ингээд ер нь бол лам сахиусны тавилга ингээд өсгөл хэсэг ирж байгаа. За ингээд одоо туулаа цаг ихтийн зэрэгцээ бол цэдэр буюу шинэ жилийн хам сахиусаа мөн одоо шинэ ямгаар одоо ая гişгээр татаж ингээд одоо тахиж байгаа. Ерөнхийдөө шинэ хуучин шинэ гэдэг нь бол энэ одоо Монгол оронд шашин дэлгэрээд одоо энэ эртний одоо хурж исэн ялангуяа одоо өндөр гэгээний үед одоо хурж исэн энэ ая гişгийг бол хуучин юм тийм үнэс хойш одоо тэр эрдэмтэн онцлогод гарч
цаам одоо энэ хорлын 80 гишгээ болсон сонсголтой маш их хайхамшигтай болгосон тэгдэг хэлсэн. Үүнийг бол шинэ яг гэж ойлгож нэрийддэг. Тэр цэдэр хамын дормыг бол өргөхтөө шинэ 80 гишгээр одоо ингэж одоо хамын сохоо өргөж байгаа ийм одоо ажиллах зам үлээ. Тэгээд одоо төгсгөл хэсэгт нь бол яг одоо шинэ жилийн дормоос сохоосон дээр бүгдээр одоо чапхан дээр босож зогсож гүн хүнд тэтгэлтэйгээр өргөд ингээд одоо хам сахус боцон одоо өөрийн арын шинжээ найнаа буюу өөрийн мөн чанарын хоронд одоо заларч байгаа ийм бэлэгдлийг илэрхийлж болов лам хоорон бидний одоо залбирал дантхлыг хүлээн авлаа. Түүнд одоо талрах хийгээд ирэх жил одоо ирээдүйд бидний одоо юу сонсон гэсэн хүсэл бүтээг сэтгэлчлэн болгож одоо энэ зарилгын хангаргын дагуу бүтээн саярах энэ улс орон хүлээд олон амьтныг одоо зовлон бэрхшээл одоо энэ өвчин дахал тэргүүтнээс сахин хамгаалал сойрхоо гэсэн энэ одоо сойрхлыг айлтгаж одоо тэр хадгийг ам оронгод нийтээрээ одоо өргөж байгаа. Ингээд одоо түүний дараагаар бол ансал тэргүүтэн дангараг гэх тийм ээ. За дангараг бол бас л алин дормыг сайшаал талархлын дахил гэж ингэж нэрийдтэй. Түүний бол одоо өргөөд түүний дараа сайшаалын одоо бас уншлах магтаалыг маш их үрж байна. Тэгээд одоо яг лам сахуусыг тавьсад бол өмнө одоо лам нийтэм чойжин гуруулан гэж тагч байгаа юм байна шүү. Тэгэхээр энэ одоо тахилгын үед одоо уншсан нийтэм ямандаг болохны ерөөл энэ насанд бол амар одоо амгалан хийгээд эцс хойдтан бол одоо энэ хоёрын чуулганыг агуу гэхээр хорах хураах ялангуяа очир хөлөгний ёсны бүтээл бяцлалыг төгсгөх тэгээ үүсгэн үүсгэх хийгээд төгсгөлийн одоо зэрэгжийн одоо эрдэм үлсийг зэрэг дараалтчлан одоо бүтээхийн ерөөлийг нийтээрээ тавьж байгаа. Ингээд түүний дараа бол одоо анхлан ламын чуудын зогч өргөд багшийг тахгүй гэсэн багшийг тахгүй нь одоо тэр чуулганы тахил өргөлийн одоо дэд бүгдийг шингэн өргөсөн. Тэгвэл түүний одоо ерөөл залбирал болгож бас тэр багшийн эрдэм үйлс одоо сэтгэл үндэсэнд оцролгүй төр заамун одоо багшийн хөдлөлийн төр төрний бүтээх ийм тухайд ерөөлийг ингэж уншиж байгаа. Ингээд одоо сасрал уу одоо саяхан тань. За энэ одоо олон хүмүүсийг залбирсан, залбирал, даатгал тэгээд одоо юу сонсон хэрэг үхэн сэтгэлчлэн мэд. Энд бол хам хоохотын номлог мэтэл ариутгах. За багштай ийм шалтан батчих. А ялангуяа одоо хүн шишин их эрдэн өнөд удаан гарших. Тэгээд цаашлаад одоо машины альцад сургаал номлол болоо одоо ам ясчлан одоо дэлгэрхийн тэгээд одоо өвлийн эзэд энэ сүсгтэн олны бас уян нийтээр одоо ингэж харивдахын соёрхол нь юу одоо залбирлыг одоо тайлбар уншиж байна. Тэгэхээр ер нь цэдрэл хамын хорл болоо энэ мэдчлэн одоо шинэ жилийнхаа засал зам үйлч болно. Итерэн одоо бас бухан шүтээ амын сахуусыг тагиж тааж байгаа юм одоо бас зам бол цогцоорон гэж болох юм. Тийм учраас бид одоо энэ шинэ жилдээ Монголын дорны ард түмний эрхэн баяр монголчуудын одоо язгуурын соёл үний одоо гол үндэс болж байгаа энэ ном тэгээ ном дээрээс үйлсэн бидний зам шинэ жил боллаа гэж. Тэгэхээр одоо гар жилээр эхэлдэг. Жил бол хулгам жилээр эхэлдэг, сар бол гар жилээр эхэлдэг, цаг бол туулаа цаг эхэлдэг гэж ингэж хэлдэг. Дээдс мэнд дорны ард түмний оршин оршихуй хийгээд амьдрал замун одоо
аж төрх ёс. Тэр бүхэнд одоо ойлцсан. Нэгт шингэсэн. Зугаж энэ номон дээр суурилж ингэж өөрсдийн аж амьдралаа зохицуул, зохион байгуулалт ирсэн юм байна. Том суур болгоно одоо энэ юм аа. Ингээд одоо шиний нэгэн болж одоо очоод бид шинэ жилийн үзэж, шинэ жилийн эхэндээ одоо бэлэгдэн бэрлэг жигдлээ. Ингээд одоо золгох хийгээд за цаашлаад хүндлэх, эмлэх ёс. Ингээд энэ олон хүндэтгэлийн ёс уламжлал. За төр төснөө хөд бол одоо төрийн их угсаа. Төрийн их одоо. Төрийн их одоо уламжлал өн ертнэс тогтж ирсний одоо бас л том илэрхийлэл гэж юм уу бас ойлгож болохоор муу гэж хэлж байна. Тийм учраас энэ төр төс үгээр номын ёс нь хос ёсны одоо гайхамшигтай одоо уламжлал тийм бидний одоо гайхамшигтай заншил ёс заншил байна. Тэгэхээр одоо өнөөдөр болоод ингээд нар манд чинь цагаан сар шинэ жил шиний нэгний одоо нар сайхан манд чинь том хоорондоо одоо маш их баяртайгаар тийм ээ саяархлыг талбайд за өмнөний төгсгөл дээр бол замж лаарамб аграмб нар бол одоо ном хэлсэн шинэ жилийн одоо бэлэг жимд тэмдэглэл юм одоо жигдлэн энэ бол одоо бурхан машин ялцсан сургаалыг ясчлан хэрэгжүүлэх хийгээд за мөн одоо өөрийн сэтгэл үндсэнд тогтоохтон болвол лог буюу шинжлэх ухаанч нотлон болгодог ухаан гэж одоо бид авч явах ёстой гэсэн тэр бүлэг дээр ам хилцэж байгаа юм байдал одоо утгагүй дүрсэн дэлгэсэн үзүүлэх нь байна. Ингээд түүний дараагаар болоод одоо нийтээр лам орнууд мандал буюу одоо их чолгоны одоо тахлыг хүмүүстээ байгаа ч гэсэн хүн ном хоорог тэргүүд гурван ярхын тэгээд одоо лам хэдэн багш дээдстэй хэдэн бахан номын сахуусан хэлбэрлийн одоо тэр мандлыг тахлыг өргөнө. Ингээд тэрнийг өргөснөй дараагаар одоо нийтийн залгууд эхэлдэг. За хүрээлийд бол одоо энэ хурал мандаа хурж агаад энэ одоо бүтээлийн орондоо залгуудаа хийдэг. Зөвмөр гарах бол одоо өөрийн багштай буян зорж байгаа, ном зорж байгаа зүг гаргаж байгаа бол шинэ жилийн одоо зөвмөр гарах эхэлнэ. Түүнийг хийсэн гэж одоо зөвмөр гаргасан гэж тооцноо гэж одоо дээдс багш нараа хэлдэг. Тэгэхээр одоо ингээд одоо залгууд эхлээд за түүний дараагаар бол энэ лам хоорууд өөрөөсдөө харьяа татсан хурлуудад очиж одоо өдрийн уншлага энэ шинэ жилийн өглөөний одоо цогцон мөнхийн хурал хийгээд за татсан шаржин буюу одоо тэр өглөөний бясалгал уншлагыг үйлдэн ингээд түүний дараагаар бол одоо лам багштай мөрөддөг залгуудад энэ ашиглаж үйлчлээд аа одоо энд бол өнөөдрийн одоо шинэ жилийн ном хэлцэгтэй хоёр гарч одоо босч байна. Тэгээ энэ нь бол дөрөв гарч өсч байна. За энэ болохоор алд бол амьдгчлэн хийдийн угаашлын дацангийн гавж жанан ханчин хувилгаа ихэнх гасан дээр дасчамбал датсан гээ гавж алтан шагаата босох юм байна. За ингээд түүний одоо дараагийн гасан дээр болвол за гарам мангал амьдгчлийн хэдийн эдгаж ойлцолтой датсан гээ одоо лам. За гарам мангал лам босч байгаа юм байна. За мөн одоо эдгаж ойлцолтой датсан гээ бас гаарам дорж готов за мөн угаа чойлон датсан юм одоо барчи харамж юм төгсөн санаа тэргүүтэй олон ламнар одоо шинэ жилийн дорн мөрөх за мөн одоо шинэ жилийн эхний одоо энэ цоглон буюу ам хэлцэх дагсал өргөх энэ үйл ажиллагааг одоо
эхлүүлж байна. За ингээд лам нар бол хамн мохон тэргүүн хамлам хамн мохон гавж тэмбэрлийн чойж амсламд тахатгийн өргөд ингээд одоо соёрхлын хүлээн авч байгаа. А мөн хамн мохон хийгээд цорчлом ломлом тэргүүтээ одоо энэ хурлын нандагтан лам хургуудад одоо хатгийн өргөд ингээд одоо ном хилцнэ. Энэ нөгөөний одоо энэ ном дээр бол одоо бод сэтгэлийг үүсгэх хийгээд хоосон чанарыг бясалгах тэргүүтэн одоо хамгийн одоо бурхны шашны эрхэм нандин болсон одоо зөвсгийг бол одоо лам хавгууд хоорондоо хилцэж лог хийгээд нотлон болгох нотлох ухааны үүднээс одоо өөрийн оюун санаанд сэтгэл үндсэнд төрүүлж байгаа ийм одоо том илэрхийлэл одоо ном хилцнээр юм бол бас энэ өөрсдийн эргэлзээтэй зүйл эргэлзээ тайлбарлах бүхэн машин хайлтсан сургаал сударт мөн одоо тайлбар шаштруудад гарсан одоо эргэлзээтэй ойлголтуудыг бол эцэлж байгаа эцсэн шинжилж байгаа ийм одоо зам үйлдэлтэй. Тэгээ монголчууд бол эртнээс одоо энэ хүрээний олон төрөө хийдэд энэ олон гавж гэвш лаармнар юм бол одоо энэ айлдсан хэлсэн энэ сургаалуудыг бол нийтээр мэддэг. Захийн нэг настаа эмхэн хүртэл нь одоо энэ тагсал хилцэж ном хилцэж гэсэн гэдэг хуучин хүрээнд бол 1900 халахын нутг руу орж ирээд одоо захийн айлд буухад бол өмнөөс нь одоо тэр их эрдэмтэд ном үзээд ирсэн гавж гівш нарт бол одоо ном хайж ингэж ийсэн гэж одоо түүхэнд тэмдэглэн үлдсэн аман хууч том гэрэнүүд байдаг л да. За сайн сонсогдохгүй байна. Тэгээд энэ алтан шагаа гавч бол одоо гоо зүглээд тэгээд одоо өөрийн одоо хилцэх дагслыг одоо өргөж байна. Тэгээд энэ бол 5 ботнаас магадгүй одоо дүлбэ буюу одоо Вина номхотхууны сав аймагаас бол одоо ном хайж байгаа хилцэж байгаа хаа гэж ингэж бодож байна. Сүүлийн үед бол ер нь critical thinking буюу шүүмжлэл сэтгэлгээ гэж орчуулдаг тийм ээ. Энэ маань бол яг одоо бурхны шишинд бол яг энэ дасал хаялцах энэ яс уламжлал. Энэ номоор бол яг дамжиж ирчихсэн ийм сайхан одоо ухаан байдаг гэж харагддаг. Тэглгүй яг уу. Ер нь дорны ард түмний сэтгэлгээ бол альва юм шиг шууд дагдгүй. Шууд сонсон төдэг нэр хүлээж авдгүй тэнийг үнэнд барьдгүй тийм ээ. Эргэлцдэг. Тэгээ логик агуулгын анхаарч ийж. Тэгээ үнэхээр одоо юу гэх юм. Батлж, нотолж ийж тийм ээ. Тэгэж дагам барьдаг ийм одоо онцлогтой л даа. Тэгэхээр энэ нь өөрөө юунд дэр суурилж байгаа юм бэ гэхээр бас л мөн одоо бурхан багшийн альцсан сургаал түүний сургаалыг одоо дагнан барьсан энэ олон шавнар бол энэ эргэлзээгийн тайлгаанд бол битгэлцэж хилцэж за энэ яг л одоо ингэж сэтгэл эмтсэнд эрдэм төрж байгаа хүний оюун санаанд өөрчлөлт гарч байгаа мэдэгдэх юм байна гэдэг ийцсэн тохиолдолд бол ингэж одоо дагнан барьдаг л да. Тэр уламжил бол энэ Азийн соёл, дорны соёл л та. Тэгэхээр баруунд бол одоо
энэ эргэлзэх тийм ээ а мэтгэлцээний үднэс одоо аль ба ямиг ойлгох гэсэн энэ том ойлголт бол одоо 21-р зуунд бол маш их хүчтэй. Тэгээд түүний нэг том илэрлэл юм байна л гэж ингэж ойлгомоор юм шиг байгаа. Тэр бас ерөнхийдөө бас эрдэмтэд судлаачдын зүгээс ингээд харахаар шүүмжлэл сэтгэлгээ critical thinking гэдэг энэ одоо зүйлийг бол ихэвчлэн өрний соёлоос судалсан харагдчихдаг. Яг монголчуудын одоо өв соёлоос суралцах ялангуяа бурхны шашинтай холбоотой дасгал хаялцах чойрын номыг бас судалж үзэх юм бол их одоо нарийн нандаа гүн гүнзгий судалгааны ажил бол гарахаар санагддаг. Тэгэлгүй яг энэ олон жил одоо ингээд ном үзэж байна. Гэхдээ тэр батсан олон жил сургуулиудад ингээд үн удаан жил тийм ээ 20 жил. За тэрнээс одоо их хугацаанд суралцж байна шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ бол одоо тэр чигтээ судалгаа шинжилгээний ажил мөн л дөө. Тэгэхээр бид нар бол аливаа юмсыг одоо ноцсон боолгож барих таа ер нь ингэж эргэлцэж тэнглэлцэж тэгээ цаашлаад бол ичсэн шинжилээд түүнийг нь бол өөрийн бие хийгээд тэр сэтгэл дээрээ боловсруулж хэрэгжүүлж идэв хэрэгжүүлэх ёстой юм гэж ойлгох ёстой юм байна. Thank you.
Тэж. Ятгач юм биш юм аяма та. Сааш юм бата ана. Ятгач юм биш юм аяма та. Яач юм биш юм. Дэм юм шиг. Убатас. Яа умата зүгшөө зүгшөө ба юм биш үү? Я компьютер батчон нэг аса рандэл чүлтэ бат ий чээс. Я чөөд умаш юм дөө юм боо юм биш үү? О чоо тас ра. Та цай дамжин та чоо. Цай дамжин та. Оо я. Энэ энэ гэсэн. Умаш зүгшөө умаа инас. Я цааш юм дээ бат. Тинэ. Нөгөө зүгшөж ийм маж чиш. Зогсож ийм маж чиш. Тинэ чөө чоо. Цааш юм бат хаа. Юу бат тас. Ани рандэл дөө чөө нүдэн би цээс ра. Умаш юм дээ. Чоо тас ра. Мач юм бэ. Мач юм бэ. Ой, онлайн дээр чич. Бас бач. Чоод чоод юм. Бат таад ураны ч юм уу. Зэг барла. Яа, бат чиний чи цабэ. Рандэл дээс. Чигд дуус та. Дөө чи юм бэ. Бат. Жисэ чам чи чи дөө чи. Яши дөө чи. Имат чи чи чи. Яа, заваа чи. Яа, хасаа юм ча. Чоод. Өдөө. Аа, дууд апур орсон. Их чад эс. Убат дривад яс. Я хүчтэй шиг юм байна шин. Зошин ба. Убат дийц умач юм лээс. Руу. Онос. Я хамаа тухай шичээс. А чүшитэ сүчи юм ата. Шитэ сүчи юм ата. Я дийс. Я шитэ сүчи бит ача юм бэ. Тэр шитэ я онос сүчи юм бая. Энэ сон мачэ. Я онос сүчи юм бая. Шитэ сүчи юм бая. Шитэ сүчи юм бая. Шитэ сүчи юм бая. Чөөч зааш юм бэр таа гэж басуухан. Зааш юм бэр таа. Энд л дүүд ба тийц. Чаа айлгаж үгүй тэрийг өөрөө. Уцаа сумата. Ранд л дүүд ба тийц. Ранд л дүүд ба тийц. Умаш юм юм бол нөө юм шиг. Бата тий. Санжэл шиг бэр тасад басуухан. Ташида умаш. Ташида биш. Ташида умаш. Я сочи на матч чи. А, я сусвата. А ту верна ошти те. Рабчи чукту бат чи. Рабчи чукту бат. Рабчи нишу бат. Нишу та чи ва. Эрне чөч. Зоши ида та. Чи чи. Бат та чо ранда то нин да бат ди. Ома чи ми мо ва им чор. Та чо. Я чо. Ашиг бас тэр цай биш. Яг л тийм ээ. Гол төгөө.
Thank you.
Sen yarası dinle.
jam hare so chan dam ha san na ve shal da so ta дамбгаан дээр цэдр дамда сайхан морьж шурву. За мандлаан төлөөлөд хоёр унцад сорьч лам, ловн лам, даа лам, бэмж агуу, гарган лам, эрдэн хуугаа, ихсгүүгаа нар мандлаа өргөн бусад лам нар суудал дээр сууж агаад мандлаа өргөн. Танаанаа байж гад. Шум мандлаа ортуул. Засгийн газрын ирсэн байгаа улсын их хурлаас ерөнхийлөгчийн тамгын газраас төлөөлөлж ирсэн байгаа. За Монголын гард түмэн сайн сайхан байхын тухайд мандал өргөн. За одоо цэдэр ламын хурал одоо бүрэнгүүцэд өндөрлөөд ингээд одоо лам хуургууд бол бурхан шүтээд мандал өргөн. Тэгээ мандал бол тэр үндслэн ширэг аваа. Номхон хийгээд цорж лам, лом лам. За хоёр унзад нараг босоод мандал өргөнө. Тэгээ мандал өргснээ дараагаар бол нийтээр бол одоо хуучин мандал одоо энэ элдв тахал өвчин гараагүй үед бол нийтээр мөр цологдог. Багш нартаа мөргдөг. За энэ удаад бол одоо ламар суудл дээрээ сайн одоо хадгай өргөөд за гисхүү цорж хамт тэргуутай олсууд бол одоо хоорондоо хадаг солилцож золгоод ингээд золгоо цолвол эхэлж байгаа маа. Тэгэхээр одоо нар ургасан байна. Тэгэхээр энэ үед бол Монгол орны одоо үзүү болон бүрд бас одоо хүмүүс золгоотой хийж байгаа. За яг хөлийн чандад байгаа энэ цаг цагийн бүсчил таардаг усуд бол бас энэ үед одоо залгуутай хийж байгаа бах зөвмөрөө гаргаж байгаа бах гэж ингэж одоо бодчихэ. За тэгээ бүгдээрээ сайхан энэ мандал өргөхтэй хин хаан байгаа хамаагүй одоо яг энд одоо нэгэн дор зогсоод бурхан шүтэнд одоо энэ агаах тахлыг тахлын чуулганыг дээдийн тахлын чуулганыг өргөж ийн гэж ингэж бодож залгав. Мандал өргөх хурламшлагаа одоо хан баясаж сонсхий та тий. Өрнөд тоглолт байгаа дам нар мандал дөрөв хадгнуудыг аваад байж шин. Өдөр өргөж байгаа мандал. Хүрээ гандан дэгчлэн хийдээ одоо их унзад лавгсрын баг унзад ган очир лавн лам авдийн гэрэл сорж лам жаажил сүрэнг за цогчин их гэсгүү цэвэн дорж за алтан гэрэл дас чамбал татсан гин гэсгүү алтан гэрэл монгой чуулан татсан гин гэсгүү ням сүрэн дар одоо мандал өрхөр босож за сүсгтэн олон хийгээд төрийн одоо төлөөлөл бас мөн хамт босож мандал өргөж байна. Үлгийн эзэд бас мандал өргөж байна.
мандал өргсөн ламгаа нарын ламнарын төлөөлөлд хамт ламгаадаа золгоод бусад ламгаа нар хадгаан барьж байгаа золгож байна гэж төлөө золгоё да. Гачин лам алтан шагаа ламгаа ламтай золгоорой. Төр засгийн төлөөлөлд бас ламгатай золгоорой. Ард түмний төлөөлөлд чом бат бусад амгаа нар сууж байдаа суудлын дээрээс нь золон өссөн шүү дээ. Усан барс жилийн сар шинийн цэдрэл хамын хурлыг Монголын бурхан шинтний төв ганд нэгчлийн хийдийн Батцагаан дугнаас GTV телевиз орон даяар мөн хилийн чандад байгаа монголчууд бурхны шашин судлаачид сүсгтэн олонд сошиал интернет сувгуудаар ингээд шууд дамжуулан 10 гаруй цагийн турш ингээ тасалталгүй үргэлээ. За тэгэхээр Монголын бурхны шашны төв гандан тэгчлэн хийд болон мөнхийн өсөг группийнхаа одоо нийт дээд ислам хуургууд хийгээд ажилтсан албан хаагчд та бүхэндээ гүн талархал илэрхийлье. Та бүхнийхээ одоо нэг сайхан буйнаар энхүү цэдрэл хамын хурлыг шууд одоо өдөгч олондоо сүсгэтэн төмөндөө хүргэх ийм сайхан зарчим олцсонд талархаж байгаагаа илэрхийлье. Сүсгэтэн олон та бүхэн гарч байгаа шинэ жилдээ илгээр энх амглан төрлөөр төвшин сайхан юу сонсон 9 цагаан хүслэн сэтгэлчлэн бүтэж сар шиндээ сайхан шинэлэрээ гэж сар шиний минь дүргэн дэвшүүлээд энэ хүрээд бид нар одоо нэвтрүүлгийн жаргааж өндөр үүдэн өргөж байна. Сар шиндээ сайхан шинэлэрээ.
бэлэг ерөөлийг өргөн дэвшүүлээ. Сар шиндээ сайхан шинлээрээ. Ургах улаан нарнаас цаг хэмрийн үлчийг авч уудам хөх тэнгэрээсэн уужрал ухаарлын ухаанаан сэлбэж учрын золгох хүмүүртэн сэтгэлийн сайхан үгийг билэглэж ургаж байгаа шинжилдэн сайхан шинлээрэ. Өндөр заяат Монгол түмэн минь хамаг бэрхшээлээр авж хатуухан жилийг үдэж үлзий хишигтэй сайхан жилтэй амар мэнд золгоцоож байна уу. Ургаж буй буян түгээг шимээх усан бар жилтэй үйс бүтээлэн өрнөн дэлгэрч үр шимэн өссөн аривжиж сайхан Монгол орондоо сэтгэл зүв заяа тэгш инх мэнд мөнх тунх байхын бэлэг ерөөлийг өргөн дэвшүүлээ. Сар шиндээ сайхан шинлээрээ.